Ер нь бол энэ хуулийн төслийг дэмжиж байгаа маа. Өнөөдөр нөхцөл байдал бол бас санг байгаа. Бид нар ер нь бол нэг жоохон тайлшрал тал руу хандах гэдэг. Тийм болохоор энэ орж ирж байгаа гурван хуулийг бол шимбахан шиг үзээд нэг болгоод ингээд шааш явах нь зүйтэй байхаа гэж бодож байна. Бид нар нөхцөл байдлыг бол бас цааш цаашдаа бол тодорхой хэмжээнд одоо авч байх ямар нэгэн алдаа дутагдалгүй явах ийм нөхцөл байдлыг бол үүднээс энэ орж ирж байгаа сандуудаас авах зүйлүүд бол маш ихт байгаа. Тэр утгаар нь бол энэ хуулиудыг дэмжиж байна. Сая бид өнгөрсөн хугацаанд бол энэ ковид тархсантай холбоотойгоор нилээдгүй иргэдийн бол дотоод одоо эрхийг одоо хүний эрхийг бол зөрчсөн. За хилүүгэнд орулсан, цоошлоор гаргасан, дотоод нууцлал энэ одоо задлсан ийм зүйлүүд гарсан шүү дээ. Тэгэхээр энэ хуулинд орж ирж байгаа энэ зүйлүүд бол миний хувьд бол дэмжиж байгаа. Дээрээс нь өнгөрсөн хугацаанд бол жил гарын болчих шиг боллоо. Жил гарны хугацаанд бол нилээдгүй мөнгө төгрөгийг бол засгийн газрын хүрээнд бол зарсан байна. Энэ ковид хизээ дуусаж хизээ бид нар мөнгөний асуудалс хөвдөж буцаа зөв зарцуулсан уу зөв буруу зарцуулсан уу гэдэг асуудлууд ямар нэгэн байдлаар бол хөвдөж гарч ирнэ. Тийм болохоор энэ самтай холбоотой өөрөөр хэлбэл ковидын одоо энэ үед гарч байгаа тусгай сам бий болгоод энэ сангаараа зарцуулаад ямар хэмжээнд юм зарцуулсан гэдэг нь буцаа тайлбарлагдаг. Өөрөөр хэлбэл тусгай сангийнхаа хуулийн дагуу тайлгнах болон одоо зарцуулах энэ боломж олцог нь бол нээж өгнө бол зайлшгүй зүйтэй гэж үзэж байгаа юм. Нөгөө төгөр олон туяа гишүүний одоо гадаадад үлдсэн иргэдэд орууж ирэй гэж байгаа. Энэ бол зөвхөн энэ гишүүний асуудал биш шүү дээ. Энэ бол улсын асуудал. Энэ бол одоо Монгол улсын үндсэн хуулиар заасан Монгол одоо иргэнийхээ эрхийг хангах үүрэг өөрөөр хэлбэл засгийн газар болон улсын хурлын өмнө одоо бидний хүлээсэн үндсэн хуулиар хүлээсэн ийм үүрэг шүү дээ. Тийм болохоор энэ дотоод жишээ нь энэ хуулинд орж ирж байгаа гадаадас орж ирэх иргэдэд бол орж ирэх эрхийг хангах ямар нэгэн байдлаар зохицуулалтын хийх мэтлэн ийм зүйл ийм заалтууд бол энэ хуулиудад орж ирж байна. Тэгээ одоо энэний ард дээр бол энэ чимэг гишүүний хууль орж ирэх бах ингээд гурван хуулийг бол нэгтгэхэд ингээд явуулъя. Эндээс болоод ямар нэгэн одоо нам болоод намчирсан байдлаар биш ард иргэдлүүгээ хандсан нийт иргэдлүүгээ хандсан тэдний эрх ашиг хангасан ийм заалтуудыг авч жагаад ажлын хэсэг байгуулаад явах нь бол зүйтэй юм а гэсэн ийм сандыг бол гаргаж одоо бас тавьж байна. Тэгээ энэ хуулийг бол одоо хилцээж явахыг дэмжиж үндсэндээ гурван хууль явуулаад нэгтгэж явуулъя гэсэн ийм сандыг бол гаргаж байна. Баярлалаа.